Үзэгч та бүхэндээ дотооддоо болсон үйл явдлын мэдээлэл сүргэлээ. Харин одоо та бүхэн дэлхийн мэдээнд анхаарлаа хандуулна. Сайн байцгаана үзэгчдээ. ТВС телевизийн 13 цагийн дэлхийн мэдээ эхэлж байна. Студиод олон улсын таймчхан тулгуур ажиллаж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Энд хүргэе. За, тэгэхээр өнөөдөр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обамагийн одоо дэлхийн цагуурийн дулаарлын асуудлаар хэлсэн үг дэлхийн нийтийн анхаарлын төвд байна. Тэрээр одоо хэлсэн үгэндээ дэлхийн дулаарл бол хүн төрөлхтний өмнө тулгамдж байгаа гол аюул занал хийлэл гээд одоо Америкийн цахилгаан станцуудаас ялгарх хүлэмжийн хэмжээнд хязгаарлалт тавина гэж амллаа. Тэгэхээр яг ямар хязгаарлалт тавих тухай мэдгдсэн болов? Ерөөсөө Америкийн нэгдсэн улсын цахилгаан станцуудад хязгаарлалт тавина гэдэг бол өөрөө маш чухал мэдгдэл юм а. Учир нь Америкийн нэгдсэн улс энэ бүх хугацаанд цахилгаан станцуудаа автомашиныхаа аж үйлдвэрлэлийг ер нь дэлхийн агаар мандалд хүлэмжийн хийг ялгаруулдаг бүх зүйлүүдийг ямар ч хараа хяналтгүй ажиллуулж байсан юм а. Америкийн нэгдсэн улс дэлхийн дулааралтай тэмцэх асуудлаар гаргасан нэгдсэн үндэсний байгууллагын Киотогийн тунхаглалд гарын үсэг зураагүй хамгийн том манай дэлхийн эзэнт гүрэн гэдгийг бол бид бүгд л мэднэ. Тэгэхээр ерөнхийлөгч Барак Обамагийн байгаль орчны асуудлаар дэлхийн дулаарлын асуудлаар цагаан ордонд бол хийсэн энэ үг нь дэлхийн олон нийтийн анхаарлыг татхаас бол өөр аргагүй болсон юм. Тэгээд ч энэ оны 12 сард Францын нийслэл Парис хотод дэлхийн дулаарлын асуудлаар дээд хэмжээний чуулга уулзалт болох гэж байгаа. Энэ нь 2 жилд нэг удаа болдог. Нэгдсэн үндэсний байгууллагын шууд ивэлд орвол болдог хамгийн чухал чуулга юм а. Өмнөх дээд хэмжээний чуулганууд дээр Америкийн нэгдсэн улс хятад тэргүүтэй хүчирхэг гүрнүүд ямар ч арга хэмжээ авахгүй байсны улмаас дэлхийн дулааралтай тэмцэх өөрөөр хэлбэл агаар мандалд ялгарч байгаа хүлэмжийн хэмжээг бол мэдэгдэхгүй зүйл багасгах ямар ч боломж гараагүй юм а. Харин одоо ерөнхийлөгч бол Барак Обама хоёр чухал мэдэгдлийг бол хийлээ. Юу гэхээр дэлхийн дулаарл бол хүн төрөлхтний өмнө тулгарч байгаа гол аюул занал хийлэл гэдгийг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч хүлээн зөвшөөрлөө. Энэ нь маш чухал зүйл юм. Хүн төрөлхтөнд бол лалын халифат бүлгэлийн алан хядагчд биш, Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин биш, харин дэлхийн дулаарл хамгийн аюулыг учруулж байгааг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч бол ойлгосон үндсэндээ энэ эрүүл сарвал ухаан дээр үндэслэсэн мэдгдэл юм а. Учир нь дэлхийн дулаарл улам бүр нэмэгдэж байгаагийн улмаас хүн төрлөختөн одоогоос 65 сая жилийн өмнө үлэг гөрвлүүд манай дэлхийн бөмбөрцгөөс тонилсонтой адилхан үгүй болох галв юулэх бол аюулд бол өртөх гэж бол байна. Дэлхийн дулаарлаас болоод далай тэнгисийн усны төвшин нэмэгдэж дэлхий дээр байгалийн аймшигт үзэгдлүүдээс дараалан болж байгаа юм. Хамгийн гол нь дэлхийн дулаарл улам бүр нэмэгдэж байхад хүн төрлөختөн үүнийг